Монгол Улсын говь тамирчин Цэрэн хаандын нэрэмжи 50 саяын шагналын сандтай жодоо бүхийн хаалц барилдаан 3 дугаар сарын 16-нд Асад циркэд амжилттай зохион байгуулагдлаа. Олимпик дэлхийн аваргаас медаль хүртсэн хөлбөрийн баатарууд болон говь тамирчдын эсрэг олон улсын хэмжээний мастерууд хүч үзсэн. Мөн урилгаар Казахстан улсын говь тамирчин Рио 2016 олимпийн наадмын хөрөл медальт отхон цэцэг барилдсан. Энэхүү тэмцээний үеэр Монголын эмэгтэй жодоо бүхийн анхны тамирчдын нэг их спортын дивизионы 26 жил хүч биер оюун ухаанаа зориулсан Бээжин олимпийн 5 дугаар байр 2007 оны дэлхийн аварга тэмцээний 7 дугаар байрын шагналт Азийн наадмын хошоо мөнгө Азийн аварга хөрөл медальт Монгол улсын 15 удаагийн аварга говь тамирчин Цэрэн хаанд зодог тайлсан. Түүний зодог тайлах ёслол зориуллан зохион байгуулсан 50 сая төгрөгийн шагналын сан бүхий Монголын шилдэг жодоочны хаалц барилдаанд 5-2 харьцаагаар олимпик дэлхийн аваргын медальтнуудын баг яalt байгууллаа. Түншлэн олимпийн хөрөл медальт отгон цэцэг Казахстан улсын нэрээр барилж эхэлснээс хойш дэлхийн аварга 3 цэцэгтээ 6 удаа таарч барилдаж ерөнхий харьцаа 3-3 болоод байсан бөгөөд хайн агалах барилдаанд уран цэцэг гавьяд ялсан. Тэмцээний дундуур олимпийн аварга Төшин Баяр олимпийн мөнгөн медаль говь тамирчин Сумья нарын жодогийн кимоног дуудлагаар худалдаалсан бөгөөд Төшин Баяр аваргын кимоно 8 сая Сумьягийнх 3.6 сая төгрөгийн үнэ хүрч зарагдсан. Дуудлагуудаас цугларсан бүх мөнгийг говь тамирчин Цэрэн хаандын гэр бүлд болон сайн үйлсийн аянд зарцуулахаар болжээ.